За энэхүү Увс аймгийн Өмнө аймгийн орлого багийн төвх 70 талын их барь зингэлатын за хамгийн холоо зураглалаас буюу урдан шатны систем морьдын уралдааны өнгөний хэдэн морь, өнгөний 3 морь гараас эрхэн хөдөлж байгаа харагдаж байна. За Увс аймгийн Нэлэгс аймгийн буюу Ламжавын Нэмжавын томжийн хурдан шарга морь дээр алдах нь харагдсан байна. Мадамжуудын хурдан шаргаас араас одоо гарч харагдаж байна. За жоохон шарга. Шарга хэрэг. За хойшоо суугаарай. За энэ Өлгий сумын баяр наадамд авирч байсан хурдан халзан мянган сумын хурдан халзан мөр адилхан мөр гарч ирж байгаа. Өмнөх мянган сум Өлгий сумын баяр наадамд айргийн дөрөв болсон хурдан халзан мөр араас одоо оруулж байгаа харагдаж байна. За 134 дугаартай хурдан. За Төмөрбаатарын хурдан хээр мөрөж бүртгүүлсэн байна. За араас одоо за хоёр бүгээн төсний хурдан бор морь орж байгаа харагдаж байна. 116 дугаартай Увс аймгийн Оюунболдын хурдан, Оюунболдын холдын мянган сум Оюунболдын хурдан хулмаар дараас ширүүхэн хөлдөө ороод ирж байгаа харагдаж байна. За 169 дугаартай хурдан бормор, за наагуур 222 дугаартай хурдан бүрэн бас ороод ирж байгаа харагдаж байна. 262 дугаартай хурдан хүрмэр ороод ирж байгаа харагдаж байна. За энэ өдрийн баяр зингэлаач хурдан шанд за хойш хойш чанд их насны морьдын уралдаан 53 хатанд оролцоо тооцоолох юм болсон гарааны 6 хэрэгсэл хэрэгсэл километр өнгөрөө явж байгаа харагдаж байна. Тэр цаагуур одоо энэ Увс аймгийн Өлгийсүм аймгийн байж Түрүүжийн хурдан буурал морь оролцож байгаа харагдаж байна. За энэ 159 дугаартай хурдан бормороос наагуур орж байгаа харагдаж байна. За өнөөдөр мороо бүртгүүлсэн хэдий ч одоо бүртгэлийн номер одоо бүртгэл дээр бичүүлээгүй байж байна. За энэ одоо шар касктай хурдан зогсоо болтой хурдан халтар морь одоо Увс аймгийн Баянхүү улсын аюур зууны замыг хурдан халтар морь орж байгаа харагдаж байна. За тэр салхинд одоо хөх торгон дайлаа гандааж одоо хөдөө унтдаас хурдан хурцтай уяж буй одоо Монголын өвс бас тийм яваа энэ цаг уяачаа хурдан халтар морь бас энэ базыг гарч иржээ. Увс аймгийн Өмнө сумын Баянгол багийн дарга за сумын ядарт байж аюул замын замын хурдан халтар морь энэ тэгийн баяр зингэлээд хурдан хинсний морь одоо гол талд гарч байгаа харагдаж байна. За энэхүү өнөөдрийн баяр зингэлээд хурдан хинсний морь одоо газрын энэ одоо 2 3 км туулсан байна. За манай жолооч одоо урагш яваад өнгийн километр явж. За Увс аймгийн Өмнө сумын орлого багийн түүх 70 жилийн их баяр зингэлээд энэ хурдан шанас технологийн морьдын уралдаанд 50 гаруй алтанд оролцоод тоос барилга болсон. За 3 км явж байгаа. За Увс аймгийн Өмнө сумын орлого баг нь одоо хүн амын тоогоороо орлого ер нь одоо Увс аймгийн Өмнө сумдаа тэргүүлдэг. Дөрөв түмний их соёл болсон нутгийн дугаараа энэ өнөө хүртэл бас өв дамжуулан ирсэн юм түүхтэй юм нутгаа. За Бишрэл дөрөв талын аймгийн Бишрэлт бангийн нутгийн Бишрэлт бангийн хошуу нутгийн гал болон хадгалж байгаа энэ сайхан нутаг байна. За таван хөшөө малын хоргодон чуусан намрын уураг шаргал түнх таван бум малаа ангаа цангааг тайлсан орлого намрын догшин урсгалт гол. За сүлд хийморий сэргээн шүтэж биширсэн харгаатын ноён нар хэмээх бас олон сайхан уулаас гол усыг шүтсэн уул гол устай юм сайхан нутгаа. За энэ өдрийн баяр зингэлээ хурдан шанд их нислэгийн морьдын уралдааны хурдан шанд их за гарааны зухаас игээл их үндсэндээ 4 5 км явж байгаа харагдаж байна. За 123 дугаартай сайхан халтар мөр байгаа. За ер нь гадна талаараа гараад урагш явж байгаа. За 143 дугаартай хараахан одоо бүртгэл дээр байхгүйгээр байна. За орлого багаас одоо алдартан гавьяат нь бас олон сайхан төрөн гарсан байдаг. Тэр дундаа минь орлого багаас одоо олон сайхан одоо гадна талаас ирж хүрэлцэн ирж байсан одоо олон амжилттай эрхмүүд байсан. За тус багийн иргэд дундаа Сүм аймаг улсын хөгжилд эрдэнэ чадал уруу хаанаа зөрүүлж байсан олон хүн байгаа дурдж байгааг хэлэхэд Бөхмөрөн сумын сургуулийн захирал Төмөрийн агчаа анхны багш одоо Батмөнхийн аюу анхны хүний эмч Баяр мангнаа тайсай анхны хүн эмнэлгийн дарга Магсрын Дарьсүрэн анхны нэгдлийн дарга Баянжаргалын Жумдаан анхны хурлын дарга Буяндугтын Батцов анхны сумын засаг дарга Сүрэнгийн Нүлзий анхны урлагч дарга Гэвэн Хүрлээ анхны тамгын дарга Болоон Цэрэнбэл Увс аймгийн энэ аймгийн хурлын дарга одоо Ишээн Ноосгой боловсролын яамны харьяа албан бус боловсрол сайн сургуулийн үндэсний төвийн захирал доктор профессор Юмбэгийн Батчулуун дэд бүтцийн яамны одоо холбооны газрын дарга Гомбын Басанжав өнөөдрийн одоо сумын даргаар ажиллаж байгаа Шүүмрийн Лхагвасүрэн орлогч дарга Мөнхжаргалын Ямданзам зэрэг хүмүүсийг энэхүү хүндэт энэ дээрээс одоо дурдах нь учиртай байгаамаа. За энэхүү өнөөдрийн Манзанглаадын хурдан шатны их насны морьдын уралдаанд тоос орхиор орцсон 50 гаруй алтанд бол газрын одоо тавыг өрн туулж байгаа харагдаж байна. За 23 дугаартай хурдан халтар морь одоо урагшлаад байгаа. За энэ удаа Увс аймгийн Наран бүлсэн Сэрдийн хурдан халтар морь одоо. Галт замаар километрийн баяр зам албаны хойхон далуу өргөжиж 30 мөртөн дээр өргөжиж байгаа харагдаж байна. 159 дугаартай хурдан бором өргөжлөд харайх хүртэл ноймор өргөжиж тохиолдмоор байна. За, 09 дугаартай хурдан хүрмээр асад өргөжиж байгаа харагдаж байна. Сүрэн. За, энэ одоо Өмнөө сумын сөрөн орлогийн хурдан бором өргөжиж байгаа харагдаж байна. За, сөрөн орлогийн хурдан хээр азаргаж сумар унтан чанар олон сайхан айраг дөрөв хөндөж байсан. Аймгийн бүсийн наадмаас одоо дөрөв айраг хүрдэж байсан хурдан азаргадаг юм байдаг. Хурдан хээр азаргамаас олон сайхан айраг дөрөв хөндөж байсан. Энэ өдрийн марзан наадам хурдан борморноос сөрөн хорлоогийн хурдан борморноос гараад ирж байгаа харагдаж байна. За, Наранбурд сумын яаж Сариудын хурдан халтар мөр бас ойрхон одоо өргөжж байна. За, одоо ер нь одоо өнгөний хэдэн морин дээр яваад шүү манай зам. За, орлого багаас одоо 30 гаруй одоо аймгийн ялууд байж төрөн гарсан байдаг. Олон жил бага барь гээд одоо олон жил бага баригд ажиллаж байхдаа хүн ардынхаа итгэл найдвар хүлээж буур дарга гэж нэрлэсэн Гончгийн Буянжаргал, Нэнгэрийн Ямбүү, Баянхүүгийн Самтан, Баянжаргалын Жумдаан, Шанхай мөх, Дүүржавийн Намсрай, Нэмийн Цэгмэд, Доржийн Цэдэнмал, Намсайн Галмандах, Баяндын Лхагвасүрэн, Дүгэржавийн Жамбал зэрэг одоо олон цаг өдөр энэ одоо орлого багт одоо ажиллаж байжээ. За, одоо ер нь одоо өнгөний хэдэн морин дээр яваад очив шүү. За, ер нь за зам гарах нь уу? За, хажуугаар гараад урагшилчих одоо. За, энэ дэлгэцнээс одоо Наранбурд сумын Сэрүүдийн хурдан хар мөр гэж сайхан жижигхэн Монгол шиг жижигхэн одоо шагайн шивэдийн хурдан хар мөр гэж байна. 0 одоо дэлтэй хурдан хүрмээс одоо нүргэлж байгаа харагдаж байна. За, 09 дугаартай одоо өнөөдрийн баяр зингэлээ хурдан мөрний бүртгэл дээр одоо бүртгэл номер хүчлээ учраас хэний ямар мөр гэж бас араахан таньж болохгүй байна. За, энэ одоо дэлгэцний бол одоо Увс аймгийн Өмнө сумын яаж сөрөн хорлоогийн хурдан бор мөр хөгжилж байна. Сөрөн орлоо. Өөр сөрөн орлоо. За, сөрөн хорлоогийн хурдан бор мөр хөгжилж байгаа харагдаж байна. За, тэр цаана одоо энэ түрүү үеийн хурдан буурал мөр түүний адилхан бор мөр хөгжилж байна. Жоохон яваад үргэлжлүүлээд яадаг юм болов уу? За, өнөөдрийн мордын хурдан бол замаараа бол машин байх зам одоо хараахан гарахгүй байгаа учраас арын морь сайхан харуулж байна. Өмнө сумын сөрөн хорлоогийн хурдан сөрөн хоройд бор мөр одоо үргэлжлээд байгаа. За, төвөгт орлого багийн 70 жилийн баяр зингэлээ тэмдэглэн хурдан их нислэгийн морь дээр бол хамгийн олон сэргэлдэг их нислэгийн морь дээр бол гарааны зургаас гэдэг газрын тадаг дуулж байгаа. За, тэр урд одоо Увс аймгийн Өлгий сумын яаж аймгийн ядартай яаж Пүрэвжавийн хурдан буурал мөр өргөжлөөд байна. Өнгөрсөн жил одоо Увс аймгийнхаа Увс аймгийн зохион Өлгий сумын зохион байгуулсан Увс аймгийн баруун бүсийн хурдан мөр дээр бол айргийн талд оролцсон хурдан буурал мөр одоо арын хэдэн мөр өргөжж байгаа харагдаж байна. За, өнөөдрийн морины зам бол морь бартад машин байхад одоо тун боломжгүй учраас арын морьд сайн харуулж байна. Хүмүүсийн сөрөн хорийн хурдан бор мөр өргөжж байна. За, говь хангаа талгээр эзэлсэн өргөн нуудам нутагтай бум мал багширсан буян будгийн агшаалтай байна. За, эвлэс баялаг эл агуурсан хөрсөн доор мучаастай хүн зун ажилласан хөдөлмөрч ивээлтэй хүүхэд залуусан цовоо цэглэгөө морин гарамгаа ийм томоохон багийн дүүгт 70 жилийн баяр зингэл наадам тун сайхан дамжлагатай зохион байгуулж байгаа. За, яа одоо за замаа сайхан хараа явчих. За, одоо юунаа сайхан арын сайхан мордоо сайхан харуул явчих. Одоо уусны сөрөн онцлог хурдан бор мараас араас одоо хоёр чихэн тал үргэлжлээд байгаа. За, сая одоо хурдан шан соёл хурдан бариан дээр одоо Ховд аймгийн Мянгат замаас одоо 3 соёлон дарааж орлоо. За, Тариалан замаас одоо Жамингийн Хонгоржимын хурдан хүрэн соёлон айргийн талд дурлалаа. Наранбулаг сумын энэ Наранбаатарын хурдан хонгор соёлон дөрөв маань за айргийн аман үзүү айргийн гур айргийн дөрөв одоо Мянгат замаас мөр байсан. 262 дугаартай хүрэн мөр өргөжж байгаа харагдаж байна. 262 дугаартай бас бүртгэл дээр одоо номер хараахан бичлэг байна. За, өнгөрсөн жил одоо Увс аймгийн Өмнө сумын түүх зуун жилийн их барьсан наадмаас бас амжилттай сайхан зохион байгуулагдаж байлаа. За, Өмнө сумын түүх 100 жилийн их барьсан наадмын хурдан шаны их насны морьдын уралдаанд Увс аймгийн Өлгий сумаас одоо аймгийн яллагч Нурын мөхтрийн хурдан бормор бас түрүүлж байлаа. За, одоо энэ өдрийн морь зингэл наадмын хурдан шанаас их насны морьдын уралдаанд одоо бүгээн насны одоо 4 3 4 одоо бас ер нь гол өргөжж байгаа харагдаж байна. За, өмнө яваад очоо 10 номертой хурдан бормоорс урагшиж байгаа харагдаж байна. Одоо хараахан одоо номероо бичилээгүй юм байна бүртгэл дээр. За, энэ хамт тогтцоо. За, энэ Увс аймгийн өмнө сумын харьяа Доржийн давааны хурдан буурлаар гараад иржээ. За, Улаанбаатар барьцсан хорооны яаж Доржийн даваан сүрэнгийн одоо унган намгатай хурдан буурлаар гараад ирсэн байна. За, сүм орон нутгийн чанартай олон сайхан харигч төрүүлсэн. За, саяхан бол одоо Увс аймгийн Тариалан замын энэ төг 100 жилийн их барьцан энэ тун сайхан өнгөнд өрөлдөж байсан хурдан буурлаар гараад иржээ. За, миний одоо яа. Увс аймгийн Улаан хомдоо зохион байгуулагдсан Хүлгийн хурал 2025 хурлаас арай сайхан хөтөлж хурлаа эсэд хуралдаж байсан хурдан мууруулмаар байна. За хурдан мууруулмаар араасаа ширүүхэн хөлдөө урагшлаад байгаа. Цөмөр нүцэн шанаараа олон цагаар төрөж хуралдсан хурдан мууруулмаар урагшлаад байна. 116 дугаартай Ховд аймгийн 1000 Оюунмолдын мурал хурдан хулмар цаагуур урагшиж байгаа харагдаж байна. 269 дугаартай хурдан хөрмөр урагшлаад байгаа. За 269 дугаартай хурдан пүрэн хөлдмөр урагшлаж байгаа харагдаж байна. Цаагуур бас нэг хонгор мөр урагшлаад байна. 72 дугаартай хурдан халтан мөр урагшилж байгаа харагдаж байна. Ширээдээ саран нүцгэртэй зөв буруу гуйныхаа хонгор ширээдээ саран нүцгэртэй ширээдээ сартай тамгатай юм байна. 72 дугаартай бүртгэл дээр бас харайхан бас байхгүй байна. Ингээд. За энэ тэрийн маань зингэлээд за энэ одоо гол одоо Увс аймгийн энэ Өлгий сүмийн уяаж Нямжавын Бадамзэлийн хурдан халтар мөр гадаж байгаа харагдаж байна. Аймгийн одоо Монгол магнаа хурдан мөрийн хуралданд дайрагдаж байсан. За энэ сумынхаа наадамд бас дайрагдаж байсан хурдан халтар мөр гадаж байгаа харагдаж байна. За Увс аймгийн Улаан сумын яаж инкубатор гэж үгээр дамжсан хурдан халтар мөр энэ өдрийн баяр зингэлээд өргөн дээр гадсан байна. За 215 дугаар сайхан шагаа шиг биетэй жижигхэн хулмар гадаж байгаа. Энэ одоо гунд урагшлаа харамсалтай одоо номер нь одоо хараахан чөлөөгөө юм байна. Цаагуур одоо энэ Увс аймгийн Өлгий сумын Нямжавын ламжийн Нямжавын Бадамзэлийн хурдан шарга мөр шарга халзан мөрөн гараад иржээ. Сэлэнгэ аймгийн Увс аймгийн Өлгий сумын Сэлэнгэ аймгийн Орхон сумын яриад Норвын Жанчив гэж одоо хүнээ дамжиж ирж байсан хурдан шарга халзан мөр одоо цаагуур гадаж байгаа харагдаж байна. Цаагуур наагуур одоо хурдан халтан мөр урагшлаад байгаа. За энэ 75 дугаартай сайхан зогсоо болтой. За цаашаа дараа. За буруул руугаа ханарчлаа. За 75 дугаартай хурдан халтан мөр урагшлаад байна. За урагш явж. За Өлгий сум яаж Нямжавын Бадамзэлийн хурдан шарга галзан мөр одоо 6-гийн бүрэн дээр юм уу? За 6 дээр юм аа. 5 6-гийн бүр 6 7-гийн бүрэн дээр урагшлаад наагуур нь одоо сайхан халтар мөр урагшлаад байна. За буруу гуйныхаа хонгороо бас хөндлөнтэй зуурлаа тамгатай байна уу да. Хурдан халтар мөр 117 номертой болсон юм байна. 117 номероос бүртгэл дээр бас номероо бичүүлээ. Манай ээж бүртгэлийн хийдэг номер хараахан бичүүлээ. За энэ халзан мөрний хувьд Өлгий сумын баяр наадамд айргийн дүүрд дурлаж хурдан халзан мөр байна. За хэний халзан мөр гэж билээ та. Хурдан халзан мөр гараад ирж байгаа харагдаж байна. За энэ одоо төгсбөлгийн хүрэн мөр гэж бичсэн. Төгсбөлгийн хурдан хүрэн мөр гараад ирж байгаа харагдаж байна. Хүрэн мөр гэж бичсэн нөө юм болов да. За урагшаа болгоорой. За шүдэн сүлдээ. За энэ одоо Эцэн буянд дурдсан бол бас номерыг хурдан хээр мөр айргийн 3 дээр 4 дээр гараад ирсэн манай. За урагшаа жөнгөний хурдан мөрөнд яваад очихоо. За энэхүү орлого Увс аймгийн Өмнөг сумын төв Орлон төв 70 жилийн ноёд барьсан гэдэг би түүхт Орлон төв 70 жилийн барьсан гэдэг модон шанд техникийн мөрдөд хурлаад өнгөний 3 мөр нэлээд хосолж байгаа харагдаж байна. За одоо өнгөний 3 мөрөнд яваад очихоо. За өнгөний 3 мөрөн дээр Увс аймгийн Өлгий сумын энэ аймгийн алдар туяач Ганжурын Нямжавын одоо өөрийнхөө хүн гадуу Нямжавын ламжийн хурдан шарга мөр гараад иржээ. За өнгөрсөн жил одоо Увс аймгийн Өмнөгов сум, за Увс аймгийн Ховд сум, Бөхмөрөн сумын зүүн жилүүд дарагдаж байсан хурдан шарга мөр гараад лам Бадамзуулын хурдан шарга мөр гараад ирсэн байна. За Увс аймгийн Наранмулаг сумын түүхт Увс аймгийн Наранмулаг сумын байгуулсан Увс аймгийн Баруун бүсийн хурдан мөр дээр улаан дайрагдаж байсан Увс аймгийн дөрвөн сум Ховд аймгийн дөрвөн сум зохион байгуулсан Ховд аймгийн зүүн бүсийн хурдан мөр дээр улаан дайрагдаж байлаа. За өнгөрсөн жил одоо Увс аймгийн Өлгий сум зохион байгуулсан Увс аймгийн баруун бүсийн хурдан мөр дээр улаан дайрагдаж байсан. За мөн аймаг бүсийн чанартай наадмаас олон айраг төрөө хүртсэн. За Увс аймгийн Наранбулаг сумын 70 жилийн баяр наадмаас айраг хүртсэн. За мөн Баян-Өлгий аймгийн цааш хараа. Баян-Өлгий аймгийн Ногоон сумын төв 70 жилийн одоо түрүүлж байсан хурдан Бадамзуулын хурдан шарга мор энэ тийм байз ингээд холхон сайхан гараа хөдөллөө. За амуу гүцдээ сайхан хонгор алзан байгаа гэсэн байгаа. 409 дугаартай хонгор алзан мөр одоо гараас гараад ирсэн. За хонгор алзан мөр хүртэл хараахан байхгүй байна. Ховдын мянган сумын мянган ил одоо хонгор алзан мөр түн хөдлөн мөр зогсоо болтой хонгор алзан мөр амуу гүцнээр гараад ирсэн. Шарга мөрний бүксэн дээр дэрлээд очлоо. За Нямжавын ламжавын шарга мөр одоо хурдан шарга мөр дээр дэрлээд очиж байгаа байна. За ер нь өнгөний хоёр мөртөө жоохон явчихгаа. За баруун Монголдоо бол одоо ер нь олон цагаан айраг төр хүртсэн юм мөр байгаа. Агаан дүү хэний морь чи? Хонгор алзан мөр хэний мөр? Хэний морь? Цогтоо. Альсан бэ? Мянгадуу. За. За Цогтоогийн хурдан хонгор. Өмнөх сум түрүүлсэн мөр. Аа энэ Өмнөх сумын баяр наадам түрүү маянд орсон мянган сум яаж. Мянган сум яаж Цогтоогийн хурдан хонгор алзан мөр цаашаа гараарай. Цогтоогийн хурдан хонгор алзан мөр амун үзэн дээр гараад ирсэн байна. За энэ өдрийн баяр зингэланд би усан мэлгээс юм яаж ламж Нямжавын ламжийн хурдан шарга мөр түрүү өргөнлөө гараа явчихсан. За одоо буруу талынхаа ташаан нэгэр энэс ташаан дүүжил ташаанаас одоо дүүжлэн зуузаа дамгатай хурдан өмнө намгатай хурдан шарга мөр битэн мэр илүү гараад ирсэн бол Өмнөх сумын баяр наадамд. Түрүүн манай дурдсан Мянган сумын Цогтойгийн хурдан хонгороос цаагуур одоо хошойж байна. За өмнө хоёр мөрний ларын мөрдөөс нэлээд хосолж байгаа харагдаж байна. За хойшоо суугаад арын мөрдөөс сайхан харуулъя. Мянган сумын Цогтойгийн хурдан хонгор алзан мөрөө за үүдэн мөрийг хэрээд гаргаж үлдчихсэн. Өлгөн сумын маяг нааданд бол айрагчид давхар ягаар ингэж журлаж байгаа хэмжээний хэмжээ хурдан шар мөрийг аман гүзэнд гараа явуулсан байна. За та найгуур дахин хошууд гэж одоо холбож аваад урагшаа гараа явж байна. За араас одоо бүртгэлгүй номергоо 2 3 за яа очоо асуучих. Миний мөрийг асуучих. Хэний морь агаан дүү? Хэний мөр бай? Хэний морь? Хэний морь бэ? Чи хэнийг ёо? За очих. Ахын дүү. Хой. Хэний мөрий? Хэний морь? Хэний мөрий? А? За Ховдсумын бай цагаан хүүгийн хурдан буурал мөрөж байна. За өнөөдөр хүүхд номергүй учраас одоо хэний мөрийг бас хараахан таньж чадахгүй байна. За Ховдсумын цагаан хүүгийн хурдан буурал мөрөл араас ширүүхэн гутаа ирээд зээрд мөрөн дээр хэрлээ. За энэ бас зээрд мөрний хувьд чинь нөгөө нэг Ховдсумын 100 жилийн түрүүлж байсан зээрд мөр тун адилхан мөртэй адилхан харагдаад байна да. Тийм мөн байна тий. За энэ Ховдсумын Хэний агаан дүү чи ёо? Хэний морь юм бэ? Ховдсумын мөр маань уу? А? За энэ одоо Ховдсумын 100 жилийн түрүүлж байсан зээрд мөртэй тун адилхан мөр байна да. Хэний мөр юм бол? За Ховдсумын цагаан хүүгийн хурдан буурал мөр шодон сүлдээ буурал мөр айргийн дөрөв дээр гарч ирсэн юм. Дөрөв тийм ээ. Айргийн дөрөв дээр. За хаашаа сууч. За арын мөрийн сайхан харуулж урагшилъя. Тавын мөрийг хараад очиж шууд урагш явж шүү. За Увс аймгийн Өлгөн сумын Нэмжавын Бадамзуулийн хурдан шар галзан мөр гараад иржээ. Увс аймгийн энэ Өлгөн сумын угуул Сэлэнгэ аймгийн Орхон дуулсан харьяат Норвын Жанчив за Норвын Мөхтөр гэж ах дүү уян ачаар дамжиж ирж байсан хурдан шар галзан мөр айргийн тав дээр гарч ирсэн байна. За Өлгөн сумын мөр өнгөн цагаан хурлаа хурдан шар галзан мөр айргийн тав дээр байгаа. За цаагуур одоо хошоолгууд байгаа хурдан хулан мөрийн хувьд бол Увс аймгийн Ховд аймгийн Мянган сум яаж Оюунболдын хурдан хулан мөр одоо долоо дээр юм байна. За 6 дээр сайхан хонгор мөр өгчлөөд байгаа. Сараахан бүртгэл дээр байгаа хонгор мөр байгаа. За одоо урагшаа ер нь барай ороход тун төгсөн байгаа. За юу одоо өнгөн дээр орж. За Нэмжээний Мадамзын хурдан шар галзан мөр одоо 6 дээр яваа. 5 дээр яваа. За Оюунболдын хурдан хонгор хулан мөр 7 дээр байгаа. За энэ күү Увс аймгийн Өмнө сумын орлого баян төв 70 жилийн их барьцан лалын хурдан шаны техникийн мөрдийн уралдаан аны одоо айргийн 3 4-ийн мөр одоо энд урагшилж байгаа харагдаж байна. Ховд сумын цагаан хүүгийн хурдан шодон буурал мөр айргийн 4 дээр байгаа. За айргийн 3 дээр байгаа. 4 дээр одоо нэг Ховд сумын 100 жилийн байдал түрүүлж ясан хурдан зээрд мөрийн тун адилхан мөр байна да. За урагш явчих. За өнгөний хоёр мөрнүүд бол нэлээд хосолж байгаа харагдаж байна. Барай явахад энэс одоо хоёр үндсэндээ нэг 2 км хэрээний үлдсэн байгаа. За орлого багаас одоо аймгийн алдарт байж 30 гаруй удаа аймгийн алдарт байж төрөн гарсан юм сайхан алдартай нутаг аа. За өнөөдрийн марь зингэлаадын хурдан шанаас их насны морь дээр одоо 22 км хасаас одоо эргэсэн. За өнгөн дээрээ Увс аймгийн Өлгөн юм яаж Нэмжавын ламжийн хурдан шаргамар гарааг хөдөлсөн байна. За ер нь бол одоо үндсэндээ тэгш ойн наадмаас 5 айраг түрүү. За бүсийн урлаанаас минь олон сайхан айраг түрүү урьдсан. Хурдан шарга галзан мөр гараад иржээ. За Өлгөн сумын баяр наадамд бас олон жил бас дараа нь яригдж байгаа. За хязгаарлалтаа айргийн тал хурдалж байсан. Энэ жил одоо бас миний айрагдсан шарга мураад бас айрыг гараад ирж байна. За Өлгөн Өмнө сумын баяр наадам түрүү манайд хурдалсан. Мянган сумын Цогтойгийн хувьд хонгор мөр цаашаа жоохон ханарах гээд байна. За хүүхэд харж байна. Хүүхэд одоо хашир хүүхэд юм байна. За энэ хүү Увс аймгийн Өмнө сумын орлого багийн төв 70 жилийн их барь цэнгэлэн хурдан шанал их насны морьдын уралдааны Нэмжавын тамжийн хурдан шарга мөр толгон сайхан гараа хөдөлжээ. За Ганжуурын Нэмжав аймгийн алдарт байж Ганжуурын Нэмжавын хүү за Бадамзуудын уяаж одоо энэ хавар одоо олон сайхан хурдан хээр бас төвийн бүсийн хурдан морь дээр бол найрагдаж байсан. Найрагдаж байсан. Сая одоо Увс аймгийн Давал сумын энэ түүх 100 жилийн одоо хурдан хээрвэрийг бас аман хүзүүнд хурлаж хурлаа өчигдөрхөн одоо аман хүзүүнд хурлуулчаад ирсэн. Өнөөдрийн баяр зингэлээд хурдан шарга мөр өнөөдрийн баяр зингэлээд бас толгон сайхан хориод өгдөлсөн байна. За аман хүзүүний хонгор халзан морь хоёр за буруу тал руугаа зөв тал руугаа жоохон аялах гээд байна да. За зөв тал руугаа жоохон аялах гээд байна. За хонгор шарга мөр одоо холхон сайхан гараа хөдөлсөн. За энэ жил одоо шарган мөрний хувьд бол тун сайхан 56 настай мөр бас тун сайхан оролцож байгаа. Өнгөрсөн жилд Соёл мөр Увс аймгийн элэгс сум зохион байгуулсан аймгийн баруун бүсийн хурдан морь дээр бол Хязгаарлан мөр аймгийн баруун бүсийн хурдан морь найрагдаж байсан. За мөн Увс аймгийн Наранбул. За явбал өдөр дээр шарга мөрийн хувьд цэрэгэн байгаа байна. За Тариалан сумын төв 100 жилийн баяр бас сайхан өнгөнд өрөлдсөн да шарга мөрийн хувьд. За ер нь дагаа авчих. Зэрэгцээ явчих. Манай тогтоорой. Ер нь зэрэгцээ явах шүү. Тогтоорой. Цаашаа дараарай, цаашаа дараа. За Тариалан сумын 100 жилийн баяр наадамд өнгөн сайхан оролцоо шаргал бас араас садас ширүүхэн хөлтэйгээ ачаа иргэдийн баяр толгойн сайхан араа хөдөлчихлөө. Нинжийн бадамцал байж та хурдан шаргал манд гоён сайхан бас тун сайхан тааруулж байгаа. За Ховд аймаг, Увс аймгийн бүсийн хурдаанаас олон сайхан ариг төр хүлээд байгаа. Хурдан шаргал мордоо араас толгойн сайхан оруулсан. За энэ Увс аймгийн өмнөх сумын баяр наадам түрүүлж байсан мянган сумын цогтойгийн хурдан халзан мор гэж аман хүзүүн гараад урагшиллаа. За халзан мороос араас ширүүхэн хөл дээр үзүүр дээр одоо хэрхэн уралдаан болох юм болоо. За халзан морыг цаагуур шатаад байна да. Ер нь бүртгэлгүй учраас одоо хүүхдээр цогтой гэж болсон мянган сумын цогтойгийн хурдан хонгор халзан мор байгаа. За халзан мород араас одоо ширүүхэн хөлтэй байгаа. Хоёр морины үүдэн хоймрын хүрээний барай авах 50 метрийн хүрээний хөлцөө. Өлгийн сумын яаж ламжийн нэмжээ ламжийн шарга мор хоёр чихэр атгаад одоо энэ дээр барь зингэлээ түрүүлэн орж байгаа юм байна. За Увс аймагт бол одоо ороогүй Ховд аймаг Увс аймагт бол ороогүй бичсэн баяр байхгүй. Аймаг бүсийн чанарт олон сайхан хариг дөрвөлцөн. Нэмжээ ламжийн хурдан шарга мор бүтэн мэрэ илүүрх эдрийн баяр зингэлээ түрүү маань орлаа. Ховд аймгийн мянган сумын цогтойгийн хурдан халзан мор өмнө сум байна түрүү маань орсон халзан мор амуу хүзүүнд хурдалж байгаа юм байна. За айргийн гурвууд одоо Ховд аймгийн Увс аймгийн Ховд сумын бай. Цагаан хөгийн хурдан шодон буган мор айргийн гурвууд хурдалж байгаа юм байна. За айргийн дөрөв 171 71 дугаартай хонгор моржиж байгаа. 71 одоо харайхан мөр дээр өчтдөг нөр юм байна. За айргийн талд одоо хурдан зээд моржиж байгаа харагдаж байна. За шарга галзан мор 6 дурдлаа. Нин жавын мадам хурдан шарга галзан мор 6 дурдалж байгаа харагдаж байна. За Мянгат сумын 265 удаа хурдан холомор. За энэ нөгөө Завханы Эрдэнэ сүрэнгийн хурдан бормор байна. Завхан сумын яаж. Булдагчийн Эрдэнэ сүрэнгийн хурдан бормор долоо дурлж байна. 116 одоо Овдон мянгат сумын яаж оюун булдын хурдан холомор. За Нэмжавын Мадам зүйлийн хурдан халтар мор. За энэ улсын Доржийн давааны хурдан буурлмор 55 дугаар 119, за 93 дугаартай хурдан мор 345 дугаартай хурдан холмор. За 1000 тас морцсон 116 дугаартай хурдан хөрмор тэргүүтэй хурдан мор энэ өдрийн морь зинглааданд өнгөнд орж байгаа харагдаж байна. За энэ одоо Увс аймгийн Өлгий сумын аймгийн ялдарт байж Пүрэвжавын хурдан буурлмор орж байгаа харагдаж байна. За энэхүү энэ өдрийн баяр зинглаадмын орлого багийн 70 жилийн их баяр зинглаадмын их насны морьдын уралдаан бүлээнгүй сайхан морь байранд орлоо. За хэдхэн мөчийн дараагаар айрч төрөлсөн морь дээдстэй ариг яашаас уулзацгаая. За Увс аймгийн Өмнө сумын орлого багийн түүх 70 жилийн баяр наадмын хурдан шанд их насны морьдын уралдааны түрүү магнаад за Увс аймгийн Өлгий сумын байж Нэмжавын ламжийн хурдан шарга морь түрүү магнаад хурдлаа. За нааш яваарай. За баяр хүргэе. За баярлалаа. Баярлалаа. Оо тэглээ. Хурдлаа. Тэглээ. Оо сайхан байна. Нар хүртэгссэн сайхан өдөр болж байна. Тэгээ хавчиг 6 настай морь сайхан хуралдаж түрүүллээ. Энэ одоо аймгийн алдартай байсан Нэмжав унаганаад байгаа маа. За. Миний аавын унагаад уу. Энэ зуны хэд давхар яваа гэж байна? Энэ зун хоёр дахь давхар руу яг ирж хүрэлдэж байна. Сумандаа тавалж гад а гурав дахь юм тариаланд очиж 10 гаргаад ирсэн. Өнгөн сайхан уралдсан тийм ээ. Тий. За өдрийн байр зинглээд хоёр шарган мормаас сайхан өнгөнд урлаа. Нэгэн 6-аар очих. Тэглээ нэгэн сайхан өнгөнд гүйж байгаа тэгээд үзүр дээр дунджаа зургаалчих шиг боллоо. Сайхан байна уу? За тэгээд түрүү хүрсэнд баяр хүргэе. Тэгээд олон сайхан өдөр хүртээрээ. За баярлалаа. За анхан дүү сайхан өргөн танилцуулж байгаа. За хэн билээ? Содон Содон дорж хэдэн жил морж байгаа? Хэдэн жил морж байгаа? Нэг. Нэг жил морж байна. За өнөөдөр мөр түрүү хүрсэн шүү дээ тийм ээ. За өөр айраг хүрсэн үү? Нэг нь. Нэг айраг. Хоёр, хоёр, гурван айраг. Гурван айраг хүрсэн үү? За тэгээ олон сайхан айраг түрүү хүртээрээ. За амаг үзэнд амаг үзэнд өөр байж байгаарай. Ороод ир. За Ховд аймгийн Мянгат сумын Цогтойгийн хурдан хонгор алзмар амаг үзэнд хурдалсан. За Өмнө сумын баяр наадам түрүү манай хурдалсан хонгор алзмар мөн баха. За баяр хүргэе. За баярлалаа. За үзэгчүүдээс өөрийгөө сайхан танилцуулъя. Хонгор морийнхаа удам хөгжлийн талаар. За би Мянгат сумын Баянбулгийн аймгийн алдарт Дамдинсүрэнгийн Цогтой гэдэг юм байна. За. Хонгор морь Кэнтий Батхүрдийн Баттөлзийн манлаа унагаад байгаа юм уу? За урд нь бас яаж бол энэ Өмнө сумын баяр наадам түрүүлсэн үү? Тэ энэ Өмнө сумын ардын хувьсгал түрүүлсэн. Аа өөр хаана хаана оролцож байна? Аа нэр нь Ховд аймгийнхаа шигшмэл хурд гээд 95 насан дээр сайн давхиж мөр байгаа юм уу? За. За тэгээ олон сайхан яриа төр хүртээрээ. За баярлалаа. За яаж байгаарай. За хонгор морь бас яаж байгаарай. За баяр хүргэе. Үзэгч бас өөрийгөө сайхан танилцуулъя. Аа намайг Увс аймгийн Ховд сум яриад. Сумын алдарт байж Бачралын цаг гэдэг. За будам буган мор сайхан яригдлаа. Тэгээд удам хөгжил хаана хад байна? Оо энэний эцэг нь болохоор Өвөрхангай аймгийн Хайрханлуу сум яриад Монгол улсын тодон манлай яаж. Отгон хэсгийн унагаад. Тэ. Их нь бол манай өөрийн унагаангүй байд. Тэ. За, урд нь бас яаж хуралдаж байна? Сумынхаа баяр амангүй хичээл илэрч байна. Тэ. За, өнөөдрийн баярын наадам бас буурамлмаар аягдууллаа. Тэгээ бас баяр хүргэе. Нутгийн наадамчид бас баярын мэндчилгээ дэвшүүлэхгүй юу? Оо, түүх 70 жилийнхаа хийж байгаа орлого багын малчид иргэддээ 70 жилийн баяр наадмыг хүргэе. Сайхан баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Олон цагаар өдөр хүртээрээ. За, баярлалаа. За, энэ Ховдын мянгадаа сонгор мор орж ирсэн. За, баяр хүргэе. За, баярлалаа. Үзэгч олноос өөрийгөө сайхан танилцуулъя. За, намайг Чулуунбатын мөнгө хүүдгээ Ховд аймгийн мянгад сум яриат залуу ярьж мөнгө хөгжих манай. За, хонгор морины удам хөгж та хад байна. Хонгор морь сквадрын халзан сумын Сэрэтрийн Жамын ширвийн Баттөрийн унгаа одоо манай хадмаа аваар дамжиж над ирж ирсэн морь. Урд нь бас яаж хүрэлдэж бас олон сайхан байсан. Энэ сумдаа хэд хэд айрагцаа сумдаа тэгээд аймгийнхаа бүсэд нэг айрагчсан. Энэ жилийн үед тэгэхээр сумдаа хүүхэд нунаад уралдаж чадаагүй гараан дээрээ сүүлд өмнө говийн ардын хувьсгалт айргийн таваар уралдсан. Давхар уягаар энэ дээрээ айрагдлаа, баяртай байна. За, тэгээ баяр хүргэе. Олон сайхан айрагтай хүртээрээ. За, баярлалаа. За, хүрэн мөрөд бас айрагцаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, бас өөрийгөө сайхан танилцуулъя. За, би Ховд аймгийн Мянган сумын аймгийн алдарт байж Бямбажийн Баттөмөрийн сумын алдарт байж замдаа очрогдох залуу байна. За, галзан морины зээрд морины удам хүчил. Зээрд морь удам хөгшил манай унгаа хадуу байгаа юм уу? За, бас урд нь бас яаж уралдаж вэ? Урд өмнө Хэнтий аймагт уралдаж яваад ирсэн. Тэгээ энэ зундаа анхных наадам. Сайхан уралдаж тавд ирлээ. За, нийт орлого нутгийнхаа ард түмэнд наадмын мэнд дэвшүүлье. Сайхан баяр гэж. За, баярлалаа. Тэгээ олон сайхан харь хүртээрээ. За, баярлалаа. За, болцсон тий. За, энэхүү Ус аймгийн Өмнөговь сумын орлого багийн түүх 70 жилийн байцсан наадмын 3 дахь шатны их насны морьдын уралдаанд тун амжилттай сайхан зохион болж бараанд орлоо. За, энэхүү орлого багийн засаг дарга Болтгоо, за хурлын дарга Нарантай нар, за мөн орлого багийн нийт иргэдийн төлөөжд орлого багийн баг баригын нийт ард түмэнд, за мөн улсын сайдыг ивээн оролцож байгаад зас баярлаж талархаж байгаа хүндэтгэл илэрхийлж байна. За, хэдхэн мөчийн дараагаар хурдан шатны дааганы уралдаан дээр уулзацгаая. Өмнөговь сумын орлого багийн түүхт 70 жилийн нойд зориулав.